Энэ дэлхийд төрхөөсөө өмнө бид Тэнгэрлэг эцэг ихтэйгээ амьдардаг байсан. Бидэнд Тэнгэрлэг эцэг, мөн Тэнгэрлэг их байдаг. Бид тэдний хүүхдүүд бөгөөд бид Тэнгэрлэг гэр бүлийн нэгэн хэсэг юм. Тэнгэрлэг эцэг маань биднийг бие махбодтой болгохын тулд дэлхий рүү явуулахдаа бидний ганцаараа байгаасай гэж хүссэн гэж бодож байна уу? Мэдээж үгүй. Тэд биднийг гэр бүлтэй байгаасай гэж хүссэн. Гэр бүлүүд Тэнгэрлэг эцэг болон Тэнгэрлэг их хоёрын хувьд маш чухал. Адам эрэгтэй хүн, Ива эмэгтэй хүн байсан. Бурхан тэднийг бүтээгээд гэрлэлтээр холбосон. Тэгээд хүүхдүүдтэй болоод гэр бүл бүтээ гэж зарлиг болгосон юм. Биднийг ч гэсэн том болоход Тэнгэрлэг эцэг биднийг гэрлээд өөрийн гэр бүлээ бүтээгээсэй гэж хүсдэг. Яг л бусад зарлигууд шиг хүчирхэг гэр бүл бүтээх нь тийм ч амар биш. Гэвч бид хүчирхэг гэр бүл бүтээхийн тулд өдөр бүр өөрийн чадлаараа хичээх хэрэгтэй. Гэр бүлээ хүчирхэг болгохын тулд бидний хийж болох дараах зүйлсийг Тэнгэрлэг эцэг маань бидэнд хэлж өгсөн юм. Аав хүн гэр бүлээ хүчирхэг болгож чадна. Бурхан гэр бүлдээ хайрын үлгэр жишээ болж гэр бүлээ хамгаалж мөн гэр бүлд хэрэгтэй зүйлсийг хангаж өгч байгаасай гэд бидний гэр бүлийг аавтай байгаасай гэж хүсдэг. Ээж хүн ч бас гэр бүлийг хүчирхэг болгож чаддаг. Бурхан хүүхдүүдэд халамжилж өсч хөгжихдээ туслаасай гэд бидний гэр бүлийг ээжтэй байгаасай гэж хүсдэг. Есүс Христэд итгэлтэй байх нь бас гэр бүлийг хүчирхэг болгодог. Есүс Христэд итгэлтэй гэр бүл түүнийг дагахаар хамгийн сайнараа хичээдэг. Залбирал гэр бүлийг хүчирхэг болгож чаддаг. Гэр бүлийн гишүүд залбирах үед тэдний зүрх сэтгэл бие биедээ илүү ойртдог ба Тэнгэрлэг эцэг тэдний залбиралд хариуснаар тэр гэр бүл тусалдаг. Наманчлал гэр бүлийг бас хүчирхэг болгож чадна. Гэр бүлийн гишүүд намжлан гэдэг нь тэд алдаа гаргаснаа мэдэж байна гэсэн үг. Тэгээд тэд алдаагаа засаад дараагийн удаа дахин давтахгүй байхаар хичээнэ. Уучлалт гэр бүлийг хүчирхэг болгож чадна. Гэр бүлийн гишүүд ууртай байх нь бүх хүний сэтгэлийг өвтгдөг. Гэвч гэр бүлийн гишүүд нэгнээ уучлах үед энэ нь тэдний зүрхэнд хайр бас амар амгалан авчирдаг. Хүндлэл гэр бүлийг хүчирхэг болгож чадна. Энэ нь гэр бүлийн гишүүд нэг нэгнийхээ хийж байгаа зүйлсэд нь талархдаг гэсэн үг. Тэд нэг нэгнээ доош нь дарахын оронд нэг нэгнээ дэмждэг. Хайр бас гэр бүлийг хүчирхэг болгож чадна. Гэр бүлийн гишүүд нэг нэгнээ хайрлахад тэд нэгэндээ хамаатай, мөн тэдэнд санаа тавьдаг хэн нэгэн заавал байдаг гэдгийг мэдэж авдаг. Ажил бас гэр бүлийг хүчирхэг болгодог. Гэрт хийх зүйл маш их байдаг. Үүнд хүн бүр тусалвал гэрийн ажил амархан дуусна. Гэвч ганцхан хүн ажлыг хийгээд байвал тэр хүн ядраад бас цөхөрчгөн. Уйхан сэтгэл бас гэр бүлийг хүчирхэг болгож чадна. Гэр бүлийн гишүүд нэг нэгэндээ зөөлөн сэтгэлээр хандахад тэд зөвхөн өөртөөхөө сэтгэлийг бодохын оронд харин бүх хүмүүсийн сэтгэлийг боддог болдог юм. Хөгжилтэй үйл ажиллагаанууд бас гэр бүлийг хүчирхэг болгодог. Гэр бүлийн гишүүд хамт хөгжилдөхөд тэд инээлдэж бас гайхалтай дурсамжууд хамтдаа бүтээж байдаг. Гэр бүлүүд Тэнгэрлэг эцэг болон Тэнгэрлэг эхийн хувьд маш чухал. Тэд биднийг гэр бүлд өсч торносоо гэж хүсдэг.
Тиймээс Бурхны хамтд нь холбосон юмыг хинч бүү салгаг гэлээ.